Өдрийн мэнд. За, энэ үсээ самдаггүй хүмүүсээ нөгөө унахаас айгаад тэгээд нөгөө хөөхөн аймар хүндэр болсон. Тэгээд үсээ маш сайн самж байгаарай. Нэгэнт унах гээд ингээд суларсан үс одоо тэр дороо бэхжээд орно гэж байхгүй. Тэгэхээр маш сайн үсээ самж унах үсийг унагаад тэгээд зав заваар ингээд үсэндээ хөөхөндөө гоё массаж өгч байгаарай. Массаж маш чухал шүү. Ядаж толгой бүр ёстой нээрээ амарсан болдог. Өөр өөртөө л арчаатай бай шүү өсгүүчүүд нь. Хөөхөн эрүүл байх юм бол эрүүл үс ургана. Тэгэхээр бид нар эрүүл байна л гэсэн. Тэгэхээр үсээ маш сайн самж байгаарай өглөө босоод сайхан үсээ самнангуут чинь бүр сэргээл ирнэ. Тэгээд завтай нэг үе гаруй сайхан үсэндээ ингээд массаж хийж байгаарай. Ингээд аймар гоё болдог шүү. Тэгээд болцоо хөх зугаал эрүүл байх юм бол бид нар эрүүл гоё.